урхон чүтгөр амьдралын утга учир туйлын үнэн үн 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 хүн төрлөктөн бидний хідэн зон үеэр хүсэж тэмүүлэдч утга учрыг нь олоогүй мөнхийн сэдвүүд олон бий яг л үүнтэй адил өөр нэгэн сэдв хүн төрлөктийн толгойд мөнхөд иргэлдэж танин мэдэхүйн асрынхыг хүсэл сонирхлын зангилаан дээр өнөөг хүртэл оршин байсаар байгаа нь энхүү уудам октргоо ертөнцөд хүн төрлөктөн бид цор ганцаараа эсэг татарах асуулт юм Хари гаргийнхан гэж байдгүй. Хэрвээ байдаг бол ямархуу бодглоуд байх бол тэдний оюу ухааны хөгжил болон шинжлэх ухааны олз тамжилтууд нь ямархуу төвшөнд байгаа бол хэрвээ тэд хүн төрлөختөн бидний зүг айчлан эрвэл чухам ямар зорилоор ирэх бол. Гэхдээ энэ бүхнийг үл харгалцсан хари ертөнцийн амьд биетүүд манай гариг дээр хүн төрлөختөн биднээс өмнө оршин байсан байж ч мэднэ. Эсвэл харь ертөнцийн бодлогод хүн төрөлхтөн бидэнд соёл иргэншрийг цогцлоохын ихэвчлийг тавьж өгсөн байхыг зүгэсгэхгүй. Тэвэл харинхан ерт төцөгт хүн төрөлхтөн бидэн дээр ажилтсан ирдэг. Магадгүй зэрэгцэн амьдарч байсан талаарха зарим сэжүүрүүд ерт цагийн урлагийн бүтээлүүдэд мөнхөрсөн байдаг. Ингээд өнөөдөр ингэ дугаараар та бүхэндэ харь гаргийнхныг дүрсэлсэн байж магадгүй эртний урлагийн 10 жишээг танилцуулах болно. Barrier хавцсыг зурэг Энэхүү хавцт нь Америк нэгдсэн улсын Юта мужийн Alps бүхэн нутагт оршдог эдгээр хавцлуудын донд 7000 мянган жилийн өмнө хүний гараар бүтээгдсэн нэг эртний хадны зургуудад олж гарч болно. Гэвч тэнд дүрстэгдсэн зургууд хүн гихэсэн илүүтэйгээр хүний дүрстэй өөр амьд биетүүдийг илэрхийлсэн гэвэл их ус охин. Тэдгээр Үүн. зургуудад 2 м 50 см гаруй өндөрт хүн дүрстэй боловч ямар дүр ч гар болон хөлгүй мөн хамар болон чихгүй дүрสนүүдийг харж болохоор Мөн хэрхэвч хүнд байх боломжгүй асар том дүд зарим нэгэн нь далавч дürсэтсэн байх нь ч би түнчлэн эдгэр зургуудын хамт хүм ба ан амьтан зэрэгцүүлэн зурсан байдаг боловч мөнсг хүмүүсийг аргал янграс илүү том битэгэр дürсэтсэн байдаг эдгэр зургуудыг манай ерний өмнөх 6750 оны үед зурсан болохыг эрт эмтэд тогтоосон ба цус шээс болон шаврыг нийлүүлсэн зурсан болох нь тодорхой болсон юм Энэхүү хадны сүг зургуудыг нүдээр үзсэн олон хүмүүс зургатад үрсдэгдсэн биетүүдийг харь гаргийнхан гэдэгт бүрэн итгэлтэй байдаг. 9-р үерт энэтгийн хадны сүг зураг. Энэтхэгийн Утагт орших Шарма хэмээх газрын хаднаас археологийн эрдэмтэд эртний яр бусын биетлүүдийг олж илрүүлдэг. Эдгээр зургууд нь 10 мянган жилийн өмнөх үеийнх бөгөөд археологичд хүртэлээ үрсдэгдэж буй бодглоудыг харь гаргийнхан байж болох юм хэмээн хүлэн зөвшөрсөн юм. Учир нь судлааны багийн ахлах эрдэмтэн хэлэхтээ эрт цагийн хүн төрөлхтөн өөр соёлын иргэншлийн төлөөс үлдсэн эсвэл магадгүй төрхөндөө төсөөлөн уралссан байж болох юм хэмээн хэлсэн байдаг. Энэхүү зурагт харагдаж буй хүн төрөлд биетүүд нь аврах том толготой байх бөгөөд зарим зурагт үл мэддэх нэсдэг биетүүдийн хурц төсөлд үрсэлсэн байна. Эдгээр зургуудын нүдээр үзсэн зарим хүмүүс хүн төрөлд биетүүдийн аврах том толготой байгаш шалтгаан нь сансрын нэсгэгчийн хувцас химээх таамаглал фиг төшөлтсгэлсэн юм. Уугер барахгүй зэрэгдтэй тосгоны оршин суугчдын дунд эртнээс харь гаргийнхны талар эвдв домок ярэ өрнсөр ирсэн ба сансрын жижиг битэ том толготой хүмүүс ирж тосгоны иргэдээс авч явдаг ба нэгэнт явсан хүмүүсээс хинэнч эргэж ирж байгаагүй хэмэ ярьцгадаг ба тэгэхэр эдгэр зургуудыг харуул тухайн газарт эрт цагт амдирж байсан хүмүүс нэг бол асар уран бүтээлт сэтгэхүтэй эсвэл үнэхээр харь ертөнцийн амьд битүүд хүмүүс эдгэр зургуутыг зурх сэтгэл төрүүлсэн байж мэдэн 8 дугаарт гигант вольфканг ба ат чүтгөр. Энэхүү бүтээлийг 15 дугаар зооны үед Германын автар дуран зураач Майкл Пашер зурж, тэрээр өөрийн бүтээлээ гигант вольфканг чүтгрийг хуран мэхэж, сүмд оруулахын хөnöдөг түүхээс сдэв аван бүтээсэн юм. Гигантний харалтаа зөксөх хачин дүрстэй амттан боловч мэдээч ч чүтгөр гэж хинч харсан хэлэх боловч нэгэн иргэлцээ байдг нь энэ нь чүтгөр биш харин харь ертөнцийн зочин гих хэрэгвзээ юм. Кристин шашны түүхэн хөгжтөний явцад Чүтгэрийг цаг үеэс шалтгаалсан олон янзаар дүрслэн ирсэн байдаг. Харин урлаг судлаачид болон шашны мяндагтнуудын үзэж буйгаар 15-р зууны үед ада Чүтгэрийг энд харагдаж буйгаар октоосон дүрсэлтдгүй байсан ба Чүтгэрийн энэ мэд дүрн 18-р зууны үеэс сэргэжтеж дүгнцгэсэн юм. Эмээсэ зарим ховилтоны онол төтгөгчд энэхүү зургийг Майкл Пачер харь ертэнсийн үз очонтой холбоо тогтоолсны үрдэнд бүтээсэн хэмэн итгэцгээдэг байна. Доддугаартаеесусыг човдддсан нь. Престин талар өгүүлсэн энэхүү зургийг 14-дгүйр зооны дунд үйд бүтээсэн гэж үздэг ба чухам хэн зурсан нь өнөөдрийг хүртэл онц хивэр байгаа юм. Уран бүтээлч энэ зургийнхаа нэгэн үнцгт ердөө серж хэмээх гарын үсэг зурж үлдээсэн байдаг. Гэвч уран зургийн түүхэнд ийм нэрттэй Есүс ийм гарын үсэгтэй ямар ч уран бүтээлч амьдэрч байсангүй. Иймээс хүн төрлөктөн уг зургийг хэн бүтээсэн талаар үеийн үед гайхширсаар ирдэг. Гайхширх шафтханч би. Учир нь зургийн зүүн болон баруун талд 22 үлс мэдгдэх нисдэг биетүүд да, дотор нь зорчигч тээвэрлэн явж байгааг дүрсэлсэн байдаг. Мөн баруун булантанд нэсэж буй онгоцсон доторх хүний толгоо 180 градус эргэж хойш харсан байрлалтад байх бөгөөд да, мэдээч ямар ч энгийн хүн ийм үйлдэл хийж чадахгүй нь ойлгомжтой. Тэгэхээр Иесус Христийг цовдлолч байх үед тэнгэрт үлс мэдгдэх нисдэг биетүүд үнэхээр үзэгдсэн үү гэх асуулт урган гарч ирж байгаа юм. Тухайн үед онгоц битгийг хэл нисэх талаар өчүүхэн төдий ч ойлхох хэцүүс хүмүүсийн оюун санаанд тогтсон байгаагүй нь мэдэж. Иньхүү, иньхүү зураг зураач шинхэн хамтар учир битүүлэхээр үлдсэн юм. 6 дугаарт Мадонна 1400 оны үед бүтээсэн иньхүү зурагт Мадонно бусгүй Нера Есүс Христ болон гиген Жонни хамтар дүрсэлсэн байдаг. Харин зургийн цаад хэсэгт буюу тэнгэрийн хаяг харуул үз мэддэх нь нэстэг бид тэнгэрт нисэж байгаагаар зурж. Ууг нисдэг биетн өөрөөсөн гэрэл цацруулан явах ба өөр нэгэн хүн ууг нисдэг биетийн зүг алмарин гайхширсан шинжтэй харан зогсож буйг харж болохоор өөрөөсө гэрэл цацруулж буйг маш тодорхой дүрстсэн ууг үлэмтэгдэх нисдэг биетийг олон хүмүүс харин хүлэг онгцыг дүрстсэн гэдэгт бүрэн дүрэн итгэлтэй байдаг. Гэвч зарим хүмүүс үүнийг сахиулсан тэнгэр гих мөтер тайлбарлаж боловч 15 дахь зууны үед сахиулсан тэнгэрийг ингэж дүрстдэггүй байсныг хүн бүхэн мэдэнэ. Тавдугаартай Синарддо Да Винчигийн бүтээлүүд олон хүмүүс түүнийг харь гангийн соёл иргэншилттэй холбогдсон нэгэн гэдгт итгэдэг ба үгээр барахгүй өөрийн мэддэг бүхнийг машиноос кодсофтоор өөрийн уран бүтээлүүдтэй шингэн үлдээсэн гэдэгт итгэдэг. Эхлээд хүмүүс түүнийг цаг үеэс нь түрүүлж төрсэн нэгэн гэж үздэг байж. Учир нь тэрээр 1493 онд нисдэг тэрэгний загварыг зурж, хусан дагуур аялах боломжтой хөдөлгөгч онгоцны төлөвлөлтөнд талар ярьдаг байв. Энэ мэд члэн тэрээр орчин үеийн техник хэрэгслүүдийг тэртех 15 дугаар зооны үед хэдийнэ зэрэг төстгийг нь боловсруулан хүмүүс түзүүлдэг байлаа. Энэ бүхэнэснүүдэн хүмүүс түүнээг сагхуусагаар аялагч эсвэл харь гаригийн хүн магадгүй харийнхантай холбоо тогтоосон гэх мэтээр ярьцгаадаг байна. Гэхдээ энэ бүх таамаглал босоо тэмч оргүй зүйл бас биш юм. Төвний бүтээлүүдийн нэг болох Гиген Жон химэх зургийг дахин нэг хувь хувирдж зэрэгцүүлэн харахад уг зургийн голд үл мэддэх амт бит буюу харийн ертөнцийн бодгын дүрс үүсдэг байна. Түнчлэн Давинчигийн хамгийн алдартай бүтээл болох Монолизагийн хүрэг зураг Гиген Жон зургтай яг адил хувирсан харбус зургийн голд үл мэддэх харийн амтны дүрс үүсч байгааг харж болохоор төрэр хариг аргийнхныг өөрийн бүтээлүүдээрээ дамжуулсан кодсон үлдсэн байх боломжтой гэжүү. Дөрөвдгээр тэ юхаристик авдар шуулхан. Энэ нь харь ертөнцийн амьдрыг тусгасан байж магадгүй шашны холбогддодтой өөр нэгэн бүтээл юм. 17-р зуунд бүтээсэн энэхүү зургатт Иесус Христос боرخны ертөнциос доод ертөнцийг гарч байгаа тасар төрсөджээ. Гэвч энэхүү зурагаас чухам юун сонир харагдаж байна гэвэл дээд сууч буй хоёр хүний голд бүрэнхи хэлбэртэй антантай бөмбөг байгаа нь гүн бүхний гайхшралтыг төрүүлдэг байна. Энэ нь нэг талаараа зөвлөлт холбоот улсын Спутник-1 химик дагуулыг зөгнсөн мэт. Хүмүүс уг бөмбөрцгийг яагаад металл материалтаар уг зурагт болохсон? Мөн яагаад антен зурсан зэргийг ихэд гайхацхаасаар байгаа юм? 3-р дугаарт Umno Cherry. Энэхүү уртхэн бүтээлийн 1800 оны үеийн бүтээл ба үл мэддэх нэстэг биетиг тун тодорхой дүрсэлсэн бүтээл юм. Энэхүү зургийг 1803 онд тухайн жил Японы Хитачи мөчэн далан гэрэгт үлс мэдгдэх нисдэг бит үзэгдэж, олон зуун хүмүүс нүдэр харсан тул харсан зүйлийн зураг болгон өвтөхөр шийджээ. Энэхүү үл мэддэх нисдэг битэн төмөр болон шилээр бүтээгдсэн ба жижиг битэ хүн багтахад хангалттай хэмжээтэй байсан гин. Өмнө очирын гарцаа байхгүйгээр харь гаргийн хөлхийг яг өнөөгийн хүн төрөлхтний төсөөлөлттэй яг тав нийцүүлсэн зурсан юм. Хоёрдугаар та палиолитийн хадны зураг Нисдэг тавгийн гээд үрсэлсэн энхүү хадны сүг зургийг тэртех 15 мянга гаруй жилийн өмнө амьдарч байсан хүмүүс зуржээ. Тухайн үеийн хүмүүс өөрсдөө сэтгэж уралдахын бүтээс тоорбах тэр дундаа энэ мэт үрстэй зүйл төсөөлсөн зурхаа ямар ч боломжгүй байсан ба бай. тэд харсан зүйл аху амьдралтаа зурж хүсдэг байв. Тэгвэл энэхүү зургийг харсан хинийч ховд Нисдэг тавг гэдгэн тодорхой байгаа юм. Хатан дээр зилсэн 15 ог зурган Франсын Вион химэх газарас олцсон байна. 1-р дахь удаатаа Дракулагийн үл мэддэх нэсдэг бит. Чагсаалтад багтсан бүх баримтуудаас хамгийн сонирхолтой нь магадгүй үүнийг хэлэх байх. Энэ зург бол 16-р зууны үеийн Дракулагийн ширткэнд байсан зургийн юм. Зурагт харагдаж буй цайцын чанх дэд хэсэгт тэнгэрт үл мэддэх нэсдэг бит нисэж байгааг харж болно. Өнөөсөдөд Ракулаг магтгүй хари гаргийнхантай холбоотой байсан. Эсвэл өөрө хари гаргийн хүн байсан байж мэдэн гэх тамгууд урган гарч ирсэн байдаг. Бид бүхний бичтгсэн өнөөдрийн дугаар энд хүрээд өндөрлөж байна. Та бүхэн өөртөө хамгийн хачирхалтай санагдсан урдлогийн бүтээлүүдэд комент хисехд үзтэйж. Хүн нэмэлт мэдээллүүдийг бусадтайгаа хаосах боломжтой юм.